Өрсөлдрийн мэнд үргэ. Өрсөлдрийн мэнд. Баярлалаа. Өрсөлдрийн мэнд. Дандаар байна. Цаад чи хаагаараа өөрөө нэг юм баблти уучлаа. О миний хараач миний baby. За тэгэхээр өдрийн мэнд би жим дээр ирсэн байна. Тэр өнөөдөр бэлтгэлээр эхлүүлнэ гэж бодоод жим дээр бие халааж байна. Жим дээр гоцсон байна. Жимд одоо хамгийн сүлд жил ахсан юм орсон юм уу? Тэгэл ерөөдөө сүүлээс жимд биш ч гэсэндээ гэрээрээ уулмал гараад гүүч мөгөөд ерөөдөө бол ирүүл байдаг байсан. Одоо энэ хинчинс бэлтгэл эхэлт юм уу гэж өрийгөө хүчлэх гэж жимд ороод ирсэн. Бэлтгэлээр уулзъя. За тэгээд бэлтгэлээ одоо эхлэхэр боллоо. Сая өрийгөө халаачлаа. Тэгээд цэжний дэдлэс эхэлтэг нь яаж байгаа юм бэ гэхээр ерөөдөө одоо нэг үнц шахалт хийхээр угаасаа ингээд нөгөө цэж угаасаа томхон том. Тэгээд дэдлэл амар хоосон байдаг хүмүүсийн. Тэгэхээр том харагдуулахын тулд ерөөдөө цэж нь дэдлэс эхлүүл цэж л гоо том харагдаж өгдөг. Тэгээд одоо ерөөсөө 40 л хийж инда сая их ол төмрөөр халсан. Энийх амар хөндрөө авахгүй баг багаар нүдж байгаа гайгүй төмрөөр нүдж болж байна. За би цэжээгээ дуусчлаа. Цэжний ерөнхийд 3 дасгал хийж байгаа. Одоо хоч шиг ингэж амар мэдхгүй 5-6 дасгал хийхгүй. Одоо ер нь хөнгөө явна. Яг л сэргэлт авж байгаа булчингийн мас нэмж байгаа болохоор. Одоо тэгээд 3 дахь удаа орж байгаа. За миний өнөөдрийн бэлтгэл дууслаа. Цэжэн дээр 3 дасгал, 3 дахь дээр 3 дасгал гэж ерөнхийд 6 дасгал хийгээл. Хөнгөн дуусглаа. Тэгэд бэлтгэл сайхан байлаа. За би бэлтгэлээ дуусчлаа. Тэгэд одоо Unico Bubble Tea-ийн газар ирсэн байна. Бид энэ үнэ эндхийн Bubble Tea-ийн маркетинг авсан байгаа. TikTok маркетинг авсан байгаа. Ай, тэгэд энэ ч ирж одоо бичлэгээ хийх гээд ирсэн байна. Тэгэ эндхийн Bubble Tea аягүй гоё. Нөгөө нэг Bubble-ууд нь бүгд өөрсдөө хийд юм байлээ. Ихэнх газрууд нөгөө урдаас ч юм уу, 50-аас ч юм уу нөгөө нэг эзэн мэддэхгүй хямдхан юм оруулж ирдэг. Эднийх нэг гоё юм нь сурчлахад нүүр бардам өөртөө хийдэг болохоор эрүүл үүд юм билээ. Тэгээл энэ чинь ямар ч юм бэлтгэлээ хийх гээлгүй бэлтгэлээ хийх гэдэг нь бичлэгээ хийх гээд ирсэн байна. Тийм болохоор бичлэгээ хийж ах дундуураа уулзцай. Түр бай. За тэгэхээр би сая бичлэгнийхаа цохиолыг бичиж дуусчлаа. Энэ цохиолыхоо дагаа одоо нэг дөрөвдөө ороод жүжиглэн гэсэн. Тэгээ жоох хүн амтнаа амар их орч гарч байгаа болохоор дундуур нь жоохон хүлээлттэй удаан ингэдэг. Би сая орч ирээд хэдэн минут болчихв? Нилээ одсон тий. За баг. Цаг гарам болсон байх уу? Цаг гарам болсон байна. Цохол одоо тэгээд ингээи хоёр дахь бичлэгийг хийх чинь. Цохол авч дууссан болохоор эхний бичлэг болохоор баг цаг гарам хийцэн байх шүү. Тэгэхээр бас аваа цаг авдаг. За тэгэхээр бичлэгний дундур жоохон завсардаад байна. Ягаад гэвэл энэ ч амар олон үйлчлүүлэгчтэй байна. Хамжин. Юу нэг хүн амар их орж ирд юм байна. Тэгээ бэлтгэл төв цаатаад цаад чи хаугаараа өөрөө нэг юм баблти уучлаа. Яг хоол болж байна. Энэ бэлтгэлийн дараа хоол сан идэх хэрэгтэй байдэ. Би бэлтгэлийн дараа одоо хоол идээгүй 3 цаг болсон байна. Одоохондоо төр зүрдэн баблти уухаар ерөнхийдөө бас хөрхөн калори өгч байгаа гэсэн үг. Миний нүүрс усыг бас өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр аюу хэрэгтэй л юм байна. Тэгээ энэ ч энэ тех бэлтгэл дуусчихад Алтайгийн төсөлдөр болж байгаа. Алтайгийн төсөлдөр лөө явна орой. За надаа нэг таалагдсан юм нь эндхийн интерьер нэг гоё таалагдсан. Би тэгэд өөрөө нөө архитектор болохоор дизайнер болохоро ерөнхийдөө барилгын дизайн дотоод интерьер энэ айгуу сонирхдаг. Тэгээ одоо энийг харж байгаа нь энэ ингээд bubble tea бол хайр юм гэнэ. Тэгээ энэ юм хөрхөн фон монт ингээд зураг мурга хөргөө авдаг. Хөрхөн ерөнхийд юм нэлэнхүүдээ ягаан орчинтой. Тэгээд өнөр мөнөр нь арж ирэнгүүтээ амин гоё өнөртэй. За тэгэхээр миний энэ их ажил бол дуусчлаа. Цаг одоо 7:45 болж байна. Тэгээ ер нь онцгой шалтгааныг бол энэ айгүй олон хүмүүс орж ирд юм. Амар олон хөдөлгөгч байд юм.
Тэг ямар ч одоо ерөөхдөө харин гэсэн үг. Хариад хоол өдөөд утас солиод Алтайгийн төшөлд рүү яв. Алтайгийн төшөлд болохоор зайсан хилс дээр нэг тийм тоглолч юм болж байгаа юм билээ. Тийшээ ямар ч байна. А? Мун бань яса. А, мама хэрэг яни нааш. Намаго. За за. За, тэнгисийн уцыг бүх тагс дөрөв камер тийм шүү дээ. Тий. Тэнгис уцаа өргөө хийцэн. Тэгээд логин хийчихье. Тэгээд ямар сэтэтэг уцсан. Хоовь. Наа уртлын камер нь амар шаж байгаа шүү дээ. Matrix. Уртлын камер нь бүр амар. Хоовь биш. Тий. Тэгсэн влог нэрч байгаа юм тий. Тэгсэн ч гүйж ирэх. Тэгсэн зэрэгсэн. Тий, тэгс уцаа ирэхсэн. Тэгсэн влог нэрч байгаа тий. Тэгсэн зэрэгсэн. Тий. Яаж вэ? За, уцаа. Монгол улсын кофе ч. Брендинг гаргаж байгаа шүү. Зарын ширхэг 5000. За, бүх юм нэр 4500. А, за. Тэгсэн дээр яг үнэн их өөр хувцас өгөх юмсан байд юм аа. Тэгээ бид хэд влог хийж ин. Өнөөдөр чанад өнөөдөр орой явах уу? Аа, тэгээ юу батг гэж юм шүү дээ. За, ингээд баларсан. За, тэгсэн ачиж. Тэнгэсийг ачлах юм шүү. Цагтаа. Тэнгэс цагтаа. Би цагтаа байна яг одоо. Зүгээр л яриг сонсороо. Зүгээр л яриа. Цагтаа энэ чи яваад байдаг. Аа. Зүгээр л яриг сонсороо. Зүгээр л яриа. Тийш дээ. Дахин бүжиглээ. Зүгээр л яриг сонсороо. Зүгээр л яриа. Чи яаж үтсэн? Аа. Ямар сайн юм бэ? Вау. Гард мэн гэвьс нэг нэг та. Цаа 99000 үлдсэн. За зөв ийм гоё фотологтой тавруутай шүү энэ. О мини хара, мини бейби. За түр баяртай. За тэгэхээр Алтайгийн төсөлдөр дээр хөрөөд ирлээ. Алтайг. А. Сүдрийн мэндүр гээ. Үрсэн өдрийн мэнд. Баярлаа. Үрсэн өдрийн мэнд. Дандиар байна. Ундрах хайч. Арай мэнд. Ард явчих. Энд таны мэддгээр пакрап. Оо чи зү. За тэгэхээр яг одоо эн чинь нэг шоу болж байгаа юм шиг байна. Болж байгаа. Төрүүлээд ирсэн. Хүүний ч юм дээ. Хинийг ч шоу болж байгаа гэлээ. Мотрийн шоу болж байгаа гэсэн. За тэгээд төсөлдөр яаж тэмдэглэх вэ? Он нэг тэмдэглэж хийж болтаагүй тэгээ зүгээр мах шарж идчихсэн нэ. Тийш явах болчихлоо. Энд чи юуны шоу болж байгаа лээ? Мотор. Мотор гэнг. Мотор 168 ам. Мотор 168. Нойл орсоо. Аа, яа надаа. Тэрэс наа. Үу. А? Тэрэс наа. Мэд гүйшээ л явах юм шиг шүү дээ. Би виш биш чи мэс иш мишич чан зүглээгүй шүү дээ. Аа, тэгээш. Лав хийчих. Юу хийх гэнэ? Яа, энэ дасаа бацхан уу? Тэнгэсийн блогыг үзэж байгаа хүмүүс subscribe дараарай. За. Нэр тийм тий. Тэр үү юу дараарай. Ганаас нэг хэлээд өгч. Ядраад л байна. Зак хэлээд өгч. Дасаа бацхан энэ тэгэхээр одоо Монголын яг залуу хүмүүс бодоно. Монголдаг мөнгө цуаарис гэдэг strap-аа бас тагараа. Мөнгө шүү. За. Би доогор нь инстаграмын яа мишн хийч нэ. Аа бол мөнгө. Мөнгө авах. Хаш явч юу? Хаш явч юу? Өнөөдөр дуулах юм уу энэ? Аа, өнөөдөр дуулах ба. Өнөөдөр манай вольфизм бол 168 яг өөртөө спешиал ивент юм спешиал ивент юм. Тэгэхээр найз нь болоо. За энэ ч нэг буйнт гээ найзгаа авчирсан бол стресстэй ч өгөөсөн байна. Яг нөгөө нэг дургуй юм хийгээд энэ ч хүмүүс. Захаар нь сингэн ямар ч жаргал нэв.
За тэгэхээр би гэртээ ирлээ. Миний влогийг үзэнд баярлалаа. Ерөнхийдөө бол влог дуусчихна гэсэн. Тэгээд миний Instagram, TikTok-ийг өсвөл намайг дагаж, намайг дэмжээрэй. YouTube-ыг минь subscribe хийгээрэй. Хүшүү болгоомжтой үзэ өсвөл тэгсэн.